тус хөтөлбөртөнд үргэлжлэн хүрч байгаа зөвлөлийн хэсэг та Монгол банкнаас хамгийн сүүлийн байдлаар танилцуулсан санхүүгийн доктортой байдлын тайланд тусгагдсан зарим асуудлуудыг бид онцлон хөндөж байна. Дараагийн тайланд Монгол улс хөрөнгө оруулалтын хувьд бас харьцан өндөр эрсдэлтэй орны ангилалд хамрагдах усныг бас дурдж өгчээ. Тухайлбал олон улсын зэрэглэл тогтоогч S&P агентлаг хамгийн сүүлд 11-р сарын 3-ны өдөр Монгол улсын зээлчих зэрэглэлийн төлбөрийг сөргөөс доктортой төлөвт бол шилжүүлсэн. Зарим зээлчих зэрэглэлийг бол би нэмхээс би болгож бол бууруулсан шийдвэрт хүрсэн. Гэсэн хэдий ч 4.4 тэрбум долларын ойтлогоо 76 санхүүжлийн гэрээ батлагдсанаар дотоодын зах зээл сэргэх гол хүлээлт бол бий болоод байгаа гэдгийг шинжээчдийн хувьд бол хэлсээр байгаа юм аа. Тэгэхээр Монгол улсад орох гадаадын хөрөнгө оруулалт 2013 оноос хойш огцсон буурсан байгааг тайланд ос оруулж өгсөн байгаа. Үнийг гол шалтгаан бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа гадны хөрөнгө оруулалт компаниуд толгой компанидаа үр төлж байгаатай холбоотойгоор хөрөнгө оруулалтын гарах хурсгал нэмэгдэж байгаа нь гадаадын шууд хөрөнгө оруулалт оны эхний 10 сарын байдлаар 64.6 сая долларт хүрч буурах гол нөлөө бол үзүүлсэн байна. Гэхдээ төлбөрийн тэнцлийн хувьд бол харьцангуй эерэг нөхцөл байдал үүссэн тухайлах юм бол хөрөнгө санхүүгийн данс ашигтай гарах болсон юм аа. Үүнд бол энэ оны 6-р сард засгийн газраас 1 тэрбум юаний дим сам бонд гаргасан бол худлаа хөшлийн банк 5-р сард олон улсын санхүүгийн зах зээлд 500 сая долларын бондыг тус тус арилжсанаар багцын хөрөнгө оруулалтын хэмжээ 10-р сарын байдлаар өмнөх оны мөнгөөс 11.7% өссөн. За энэ ч бас гол нөлөө бол үзүүлсэн юм аа. За тэгвэл санхүүгийн зах зээл эдийн засгийн төлөв зам хөрөнгө оруулалтын орчны асуудлаар MIBG компани гүйцэтгэх захирал билгүүнтэй хэлсэн ярилцлагыг танд хүргэж байна. Санхүүгийн гол асуудлуудыг харах юм бол оюуд толгоо нэгтэлтэй томоохон төсөл хөтлөгч юм. За нөгөө талдаа бас үндсэн хуулдаад бол өөрчлөлт оруулахар хүлээгдэж байна. Энэ нь хөрөнгө оруулагчдад бас ямар нөлөө үзүүлэх үү, ямар бас мэдээлэл өгч байгаа вэ гэдэг дээр танаах өөрсдийн тоомыг гаргасан гэсэн товч. Үндсэн хуулийн хууль дээр одоо орж болох одоо боломжтой өөрчлөлтүүд гэж яриад байгаа тийм ээ. Энэ төслийн асуудал бол аль одоо 2-3 жилийн өмнөөс л манай улс төрийн одоо бодлого боловсруулагчд бол хөрөнгө оруулагчдад ярьдаг байсан гол асуудал та. Энэгээр яг уу манай Монгол улсын засгийн газрын зүгээс болоод хөрөнгө оруулагч нарт ямар одоо мэдээлэл өгмөр байна гэж мессеж өгмөр байна гэдэг асуудал байгаа. Энэ дээр гол нь манай Монгол улсын засгийн газар бол аюулгүй тогтворгүй байна. Засгийн газрын тогтворгүй байгаа энэ асуудлыг бол тогтвортой болгоё нэгдүгürt нь. Хоёрдугаарт нь бол мэдээж юуны арилжааны төслүүд гэж яриад байгаа тийм ээ. Одоо чинь гацуур ч юм уу, ойлгоо ч юм уу, тамтлагч юм уу. Иймэрхүү төслүүдийг төсөл болгоныг нэг улсын хурлаар авч хилцээд байна. Энэ маань бол бас тодорхой хэмжээний гадны хөрөнгө оруулагчд бол сөрөг үр дагаврыг авчирж байна гэдэг үүднээс үндсэн хуулийг бол өөрчлөе гэж төсөл оруулсан байлээ. Энэ төслийн хувьд бол бид нар судалгаа хийж үзээд ер нь гадны хөрөнгө оруулагчтай ч гэсэн ярьж байхад бол маш эргээр хүлээж авах боломжтой гэж үзэж байгаа. Гэхдээ зүгээр яг төсөл маань батлагдах уугүй, үндсэн хуульд өөрчлөлт орох уугүй гэдэг бол тустай асуудал байна та. Яг өнөөгийн байдлаар байгаа төсөл хэлбэрээр бол хөрөнгө оруулагчд юм бол маш их тийм найдварыг хүлээж байгаа гэдэг тийм юутай байна. Нөгөө талаасаа болоо юу гэхээр манай Монгол улс маань гадны хөрөнгө оруулагчтай таагүй мэдээллүүдийг их гаргаж ирсэн ус. Гэхдээ бас эсрэгээрээ бол тэр таагүй мэдээлэл айгүй хурдан засчихсан ус байна. Тэгэхээр яг энэ үндсэн хуулийн өөрчлөлт нэг ингээд орчих юм бол айгүй тийм тогтвортой удаан хугацаанд явах болохоор манай бодлого боловсруулагч тэр өөрсдийнх нь шийдвэрийг зөв гаргаагүй тохиолдолд энэ маань бас урт хугацаанд амжирах тийм сөрөг үр дагавартай гэдэг юм хэлсэн. Тэгэхээр яг тогтвортой гэдэг дээр зөвхөн одоо цаг хугацааны хувьд одоо юу гэдэг парламентийн одоо яг гүйцэтгэх засаглал 4 жил ажилласнаа 5 жил болчлоо гэдэгтэй холбон тайлбарлаж гинөө эсвэл өөр одоо тогтвортой байдлыг хангах үе юм зүйлүүд бас харагдаж байгаа юу? Яг нэлээд өөрчлөлтүүд орсон юм байлээ. Ялангуяа улсын хурл болон гүйцэтгэх засаглалын хоорондын харилцаатай холбоотой. Энэ асуудлаар болохоор яг нь ерөнхий сайд маань өөрөө ерөнхий сайдын эрх мэдлийг бол арай их болгоод өгч байгаа. Улсын хурлын эрх мэдлийг арай бага болгоод өгч байгаа юм л да. Тэгээд тэр үднээс болохоор ерөнхий сайд бол яг эдийн засаг руугаа хандсан арай популист бус гэж яриад байгаа юм байна. Тиймэрхүү өөрчлөлтүүдийг хийх тиймэрхүү ажил үйлчлэгийг явуулах боломжтой л болно гэж үзэж байгаа. Харилцааны тухайд юм байна. За хоёлоо 2015 оныг эргээд нэг харъя. Он болвол дуусгаад бас нэлээд цөөн хоног үлдлээ. Тэгэхээр ер нь 2015 он маань Монгол улсын хувьд ямар он жил байв? Монгол улс юу суралцсан гэдэг дээр нэг төлөвлөхгүй. 2015 он бол миний бодлоор Монгол улс бол хөрсөн дээрээ буусан. Тиймэрхүү он жил байлаа. Мэдээж 2011-12 оны үед бол бид нар маш нэг хөөсөрсөн гэж ярьж байгаа юм байна. Гэтэ энийг бол хөөсч гэж үзэж болно. Бас жинхэнэ эдийн засгийн өсөлт гэж үзэж болно л доо. Бидний хувьд бол мэдээж эдийн засгийн маань өсөлт буурлаа. Эхний 3 удирлын байдлаар бол 2.5% дотоодны бүтээгдэхүүн өсөлтөд гарлаа. Энэ маань бол 2015 оны сүүлээр 4-р удирлын байдлаар бол улам цааш тоош буурах тийм хандлага бас ажиглагдж эхэлж байна. Инфляц буурч байна. Үйл хөдлөл хөрөнгийн үнэнүүд бас давхар буурч эхэлж байна. Инглээр энэ маань нийтдээ бол эдийн засгийн агрегат эрэлтийг бол маш их багассан байна. Одоо ойролцоогоор нэг 20-30% багассан байна гэдэг тийм бид нар бол төгөлтийг хийчихэд байгаа л да. Энэ үднээс бол манай эдийн засгийн өсөлт маань юу эргэлт маань суларч байна, өсөлт маань суларч байна. Тэгвэл бид нар бол мэдээж одоо цааш нь бас өсөх маш өндөр ирээдүйтэй тийм улсаа гэдэг. Улсуудын тоонд ороод бас хөрөнгө оруулагчдын
ардаштал явьчлаа нэ. Тэгэхээр бас цаашид гисний 2016 оныг ямар байдлаар төсөөлж байна? 2016 он бол оюутгын мэдээллээр бол нэлээд дарагдсан жил байх болов уу гэж бодож байна. Өнөөгийн байдлаар 2000 оюутгын ордоос маань бол ойролцоогоор 190 орчим 1000 тонн бол зис гарна гэж бодож үзэж байгаа. Төмчлөний 200 уучлаарай 400 орчим 1000 муунц бол алт гарна гэж үзэж байгаа юм. Тэгэхээр энэ тоо маань 2021 он гэхэд бол ойролцоогоор 4 орчим 4 дахин нэмэгдэх юм магадaltaй байгаа шүү дээ. Тэгэхээр бол оюутгын бүтээн байгуулалт бол 2016 онд эхлэнэ гэдгээр бол мэдээж уул уурхаан үйлчлэгчийн салбар бол их одоо үйл ажиллагаа нэтивчж эхлэх байх. Мөн төлөвлөсөн санхүүжилтийн салбар, санхүүгийн салбар, хөрөнгөний зах зээлийн салбарууд бол үйл ажиллагаа нэтивчж эхэлнэ гэсэн тийм хэлэлт байж байгаа. Тэгэхээр за 2016-оноос оюут толгой төслийн хувьд юм байхад бас эргээд 17-оноос нь бондуудын эргэн төлөлт бол эхнээсээ орж ирэхээр байгаа шүү дээ. Тэгэхээр яг энхүү үүрэгт бас Монгол улс яаж одооноос бэлтгэх хэрэгтэй таа гэж бодсон. Өнөөгийн байдлаар бол манай төсвийн нийт алдагдал маань 900 орчим тэрэм төгрөг болчиход байгаа. Энэ манай ойролцоогоор 450 орчим сая доллар. Тэгэхээр энэ их мөнгөшүүд манай Монгол улс яваад тийм ээ. Тэгэхээр цаашдаа бол 16, 17 онууд манай төсөв бүрдүүлэлт бол дахиад нөгөө бидний урьдчилан таамаглаж ирсэн шиг тийм өндөр хэмжээнд байж чадахгүй. Тэгэхээр энэ маань дахиад эргээд юу болж байгаа нь вэ гэхээр бизнесийн хувийн салбарт хүлээлгэх нөгөө татварын ачааллыг нэмэгдүүлэх магадлал нь арай өндөр болох юм уу гэсэн тийм хүлээлт байж байгаа. Тэгэхээр ирэх оны төлөв энэ оны анхаарлалтсан асуудлуудын талаар шинжээчийн байр суурийг хүргэлээ. За тэгвэл шинэ жилийн баяр төхөж эцэг эхчүүд мэдээж хүүхдүүдэд ямар бэлэг авч өгөх талаар нэлээд бодол хийлж эхэлдэг. За нэгэн аавын сонирхолтой туршлагыг танд бас хуваалцъя гэж бодлоо. Тэгэхээр 13.2 кратын цэнхэр өнгө бүхий очор Эрдэнэ энэ жил Sotheby's дуудлага худалдааны ордонд 48.4 сая долллараар дуудагдж худалдагдсан байна. Энэ бол түүхэндээ ямар ч өнгийн очор Эрдэнийг дуудлага худалдаагаар худалдаж авсан хамгийн өндөр үнийн тохиолдол болж байгаа юм. Хамгийн сонирхолтой нь энэхүү үнэ чулууг Гонконгийн тэр бумтын Joseph Lau 7 настай охиныхоо төрсөн өдөр зориулсан худалдаа авч охиныхоо нэрээр Josephine гэж нэрлсэн байна. Ер нь бол энэ жил дуудлага худалдааны ордноодод зарагдсан үнэ чулуунуудын үнийн дүнгийн талаас илүү хувийг өнгөт очор Эрдэнэ бол бүрдүүлсэн юм байна. Тэгвэл шинэ жилийн баярыг ухтаад нэгэн бүтээн байгуулалт бол эрчимддэг нь бол мөсөн хотхон мөс урлалын бүтээн байгуулалт байдаг. За тэгвэл энэ жилийн эдийн засгийн нөхцөл байдал энэ төрлийн бүтээн байгуулалтад ямар нөлөө үзүүлж байгаа талаарх сонирхолтой сурвалжлагыг хөтлөрийн дараагийн хэсгээс та бүхэн бүлээн авч үзээрэй.